Он эртний уламжлалт Франц дарс. Хамгийн сайн дарс зөвхөн Францад үйлдвэрлэгдэн дэлхийн өнцөг бүлэн бүрт хүрнэ. Эрхэмсэг бүсгүйчүүддээ зориулан Франц дарсны бэлгийн ваучертай худалдаа эхэллээ. Макс супермаркетаас худалдан авсан Лакотипан дарс бүрт Макс мол худалдааны төвд 30,800 төгрөгийн хөнгөлөлт эдлэх бэлгийн купон дагалдана. Хамгийн хайртай хүндээ хамгийн сайн дарсыг Франц дарсны бэлгийн купонтой худалдаа зөвхөн Макс супермаркетаар.